Сайн байцгаана уу? За сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Шуурха дугаарыг маань 3 дахь дугаараа ороход бэлэн болсон байна. За 2022 оны 5 сарын 14-нд Нью-Йорк мужийн 2 дахь том хот болох Баффало хотод болсон террорист үйл ажиллагааны талаарх мэдээллийг орчуулж бэлтлээ. Пейтон Гендрон гэх залуу 18 настай Нью-Йоркийн Конклин гэх жижиг хотод амьдардаг. Тэндээ ахлах сургууль төгссөн. Тэр 2021 оны 6 сард сургуулийнхаа хүүхдүүдийг айлган сүрдүүлж цагдаагийн газар дуудагдаж байсан түүхтэй тухайн үед цагдаа нарт хэлэхдээ би зүгээр тоглож исэн штэ гэж хэлсэн ч цагдаа нар түүнийг сэтгцийн эмнэлэг рүү явуулж сэтгцийг нь шалгуулах тушаал гаргасан юм байна. Тэр хэдхэн өдрийн дараа мөрдөнгөөс тгээ суллагдсан. За эцэг их нь түүнийг одоо мөрдөнгөөс ол суллаж гаргасан юм билээ. Пейтни одоо сошиал медиа дээрх постыг нь харуул тэр 3 сарын 8-нд Баффало хотод байрлах Tops гэд супермаркет руу явсан юм билээ. За явах замда 60 км цагийн хурдтай явах ёстой тийм бүс газраар 100 км цагийн хурдтай тавьсан гэд торгуулийн хуудсаал түнд тухайн өдөр бичигдсэн байсан юм байна. Тэр тухайн өдрөө Tops гэх супермаркет руу орж хэд хэдэн удаа орж гарсан. Ахаад 5 сарын 13-нд тэр дэлгүүр рүү ирсэн. Хэрэг болохоос нэг хоногийн өмнө гэсэн үг штэ. Эрэгтэй хин гэдгээ мэдэгдүүлэхгүй байхаар нүур амаа далталсан хувц өмсөж ирсэн. За дэлгүүрийн менежер харин бусад хүмүүс цаад болоод байсан болохоор түүний дэлгүүрээс гарахыг бол шаарсан юм байна. За сүүлд менежер хэлэхдээ Пейтон зүгээр тэрүүгээр одоо явахгүй дотор байгаа хүмүүсийг цогсоогоод яриа өдөө зүгээр ойлгохгүй байсан гэж хэлсэн. Хэрэг болдог өдөр буюу 5 сарын 14-ний өдөр 2 цаг хагасд Пейтон дахиад л топ супермаркетд очсон. За энэ хавар ихвчлэн хар арьснууд амьдрт юм бэлээ. Өөрийнх нь гэрээс 320 гаруй км-ийн зайтайч тэр ахад л тийшээгээ зорж очсон. Машинда тэр Mossberg 500 XB Vintov Bushmaster XM15 загварын Vintov зэргийг авч явсан бөгөөд машины зогсоолоос эхлээд машина гаргаж байгаад авч ирсэн одоо тэр Bushmaster XM15 гэх бууга өөрөөд машинаасаа гарсан. Тэр дуулах өмсөд малгайда камер байршуулан Twitch гэх платформ дээр лайв стриминг хийж юу болж байгаа бүгдийг нэхнээс нь бичиж эхэлсэн юм байлээ. За Пейтон машины зогсоол дээр байсан 4 хүнийг буудаад дэлгүүр рүү орж хахад 9 хүнийг буудсан. 2 цаг 36 минутын үед дэлгүүрийн урд талбайд цагдаа нартаа нүүрлэлтсэн. Тэгээд шууд бууж өгсөн. Тэр нийт 13 хүнийг буудсан. 11 нь хар арьстай, 2 цагаан арьстай хүн байсан. 10 хүн нь ал газар дээрээ насборч, 3 хүн шарахтаж эмнэлэг рүү хөргөгдсөн юм байна. Мэдээж 1-р зэргийн хүн амины хэрэг үлдсэн учраас барьцаа төлбөр төлж гарах ямар ч үндэслэлгүй, мөн өөр олон тоогоор түүний эсрэг мэдүүлэг гарч хэргийн файлд нэмэгдэнэ гэж цагдаа нар үзэж байгаа юм билээ. Пейтон 10 жилд байхдаа хичээлдээ нэг их суудаггүй, хүмүүстэй ч нэг их юм ярьдаггүй. COVID-19 гараад түр завсарлаад буцаж хичээлдээ эрэхтэй гадны бактери эсвэл одоо юм агаар нэвтрүүлдэггүй тийм нэг хувц байдаг шүү дээ. За тийм хувц өмсч ирдэг байсан гэж ярьж исэн. За тэр хэрэг болохоос 2 хоногийн өмнө 180 хуудас манифесто гэдгийг одоо монголоор бол тунхаг бичиг гэж хэлэх юм болов. За ямар тааш нэг тийм өөрийн үзэл бодол сэтэл болон зорилгоо олон нийтэд зарлаж бичгээр мэдэгдэл хийж байгаа зүйлгээд ер нь бол ойлгож болохоор тийм зүйл бичсэн байсан. Үндсэндээ бичсэн зүйлс нь зөвхөн өөрөө бичээгүй өөр хүний бичвэрүүдээс ч одоо санаа авч хуулж бичсэн зүйлүүд байсан бөгөөд доторх утга санаа нь ерөнхийдөө цагаан арьст хүмүүсийг бусад бүхнээс давмгай гэж үзэх үзэлтэн болж тарсан. За түүний бичвэрт энэ болсон үйл явдлаа нэг сараас 2022 оны эхнээс гэсэн үг төлөвлөсөн гэдгээ ол бичсэн байсан. Албаар хар арьстай их амьдардаг дүүргийг сонгоччоод энэ зүйлээ хийхээр төлөвлөсөн. Энэхүү хэргийн талаар ерөнхийлөгч Жоу Байден юу гэж ярьсныг орчуулж та бүхэнд хүргэе. Нилийн урт спич байсан болохоор яг чухал эсгүүдийг нь ойлгомжтой байлгах үднээс оруулахыг би хичээсэн байгаа. За тэрээр хэлэхдээ энэхүү хэрэгт гэр бүлийнхнийхээ гишүүдийг алдсан хүмүүс гүнээ харамсаж байгаагаа илэрхийлье. Ийм явдлын дараа цээжинд одоо хар нөх үүсч тэр нь зүрх сэтгэлийг доошцож байгаа мэт мэдрэмж төрүүлдэг. Амьсгалахад ч хэцүү санагдаж, уур хилэн, гомдол цөхрөл бүх зүйл зэрэгцдэг гэдгийг би ойлгож байна. За энэ дээр болохоор нөгөө Жо Байден өөрийн төрсэн хүүгээс хорт хавдраар алдаж исэн. Тухайн үеийн мэдрэмжээ энэ үйл явдалтай уялдуулж гэр бүлийн одоо гишүүнээ алдсан хүмүүсийн мэдэрч байгааг өөр дээрээ ч гэсэн мэдэрч үзснээ бол хэлж исэн гэж санагцсан. За хэрэг явдал болсон даруйд шууд мэдээлэл хүргэж байсан хүмүүс талархаж байна. Гинэт болсон хэрэг учраас шуурхаа баг ажиллаж дараагийн хэрэг үйлдэлээс өмнө баривчлсан явдалд талархаж байна. Амиа алдсан бүх хүмүүсийн төлөө бид уулс даяараа хамт залбирах болно. Хэрэг дээр ажилласан
болсон хууль сахиулах байгууллагын бүх ажилчид анхан шатны тусламж үзүүлсэн иргэд болсон үйл явцыг нэн даруй бидэнд мөн мэдээлж байсанд баярлалаа. Бид бүх талаараа та бүхнийг дэмжиж, ажиллаж, бүхэл цаг үед хамт шүү гэдгээ дахин хэлмээр байна. Мөн Жоу Байден хэлэхдээ энэ хэрэгт амиа алдсан бүх хүмүүсийг тодтогч ярьсан. За, Селестин Чейни 65 настай тархины хорт хавдартайгаа тэмцэж ялж босч ирсэн сүмийн итгэгч. Тухайн өдөр супермаркет руу орж гүзээлцэг нь худалдаж аваад өөрийн дуртай бялуугаа хийж идэх гэжсэн. Гэр бүлийнхэндээ хайрлагдсан ээж эмээ байсан тийм эмэгтэй юм байна. Роберта Джури 32 настай гэр бүлийнхний хайртай охин, мөн ихч, бүх хүнийг аз жаргалтай болгож чаддаг сайхан энергитэй эмэгтэй. Ясны чүмэг шилжүүлэн суулгах хагалгаанд орсон эрэгтэй дүүгээ харж байсан эмэгтэй тухайн дэлгүүрт оройн хоолныхоо хүнсээ цуглуулах гэж яваад алуулсан. Андре Макнейл 53 настай ресторанд ажилладаг, 3 настай хүүтэй төрсөн өдрийн бялуу авах гэд тэр дэлгүүрт явж исэн. Энэ явдал болсны дараа хүн аав хаана байгаа юм бэ гэж асуусан. За, энэ үгийг хэлэхдээ бол Жо Байден нулимсаа бүр арай хийж барьж исэн. Кэтрин Месси 72 настай зохиолч, өнгөөлөгч мэрэгчлээ, цэцэрлэгч мөн хийж зүлэг ногоо янзлах, бас орон нутгийн сонгуулийн ажилд тусалдаг итэхтэй гişүн, гэр бүлдээч, нийгэмлэгтч тус нэмрээ оруулж авсан эмэгтэй. Маркус Моррисон 52 настай, сургуулийн автобусны аюулгүй байдлыг шалгадаг ажилтан, гэрийнхээ бүх гişүүдтэй хамт муви найт хийхдээ идэх снэкс авах гээд дэлгүрт очисон байсан. Гэр бүлийнхнийгээ тэжээж авч явдаг гол хүн нь байсан. Хейвард Питерсон 67 настай, сүмийн үйл ажиллагааг хариуцдаг, орон гэргүй хүмүүст хоол өгөх үйл ажиллагааны итэхтэй гişүн. Хөрштөө тусалж дэлгүүрээс хүнс авах гэж очисон байсан. Өөр хүнд туслаад хүнсийг нь зөөж өгч авах үеэрээ будуулж насорсон. Aaron Salter 55 настай, Буффалогийн цагдаагийн газар 30 гаруй жил ажиллаж байгаад тэтгэвртэй гарсан. Буудлагын үеэр өөр хүн аврах гэж байгаад амиа алдсан. За, Geraldine Talley 62 настай, талх нарийн бов хийдэг, дулаахан зөөлөн сэтгэлтэй, гэр бүлтэй хайрлагдсан ээж мөн эмээ. Ruth Whitfield 88 настай, сүмийн дуулалд дуулдаг байсан, асрах газар байгаа нөхөр дээрээ өдөр бүр очиж цэвэр хувцсыг нь сольж өгч, үсийг нь өөрөө засч, гарыг нь барьж сэтгэл санааг нь дэмжиж өгдөг халамжтай хань. Pearl Young 77 настай, улсын сургуульд багшилдаг, дуулж бүжиглэх дуртай, гэр бүлийн сайн ээж эмээ. Буудуулсан ч амьд үлдэж чадсан 3 хүн, Sayer Goodman 20 настай, хүзүүндээ буудуулсан ч эмнэлэгт шарахтайгаа тэмцэж байгаа. Jennifer Warrington 50 настай, Brayden 55 настай. Энэ гурван хүн хэдий амьд үлдэж чадсан ч шарх нь хүнд байгаа. Итгэж эмнэлгээс гартлаа нэлээд урт хугацааг тулах хэрэгтэй болсон. За, ингээд дахиад спич нь үргэлжлээд явж байгаа. За, Америк улс бол сайхан улс, сайн хүмүүс муугаасаа их гэдгийг бид мэднэ. Муу санаатай хүн бүр ялагдл хүлэн гэдгийг би амлаж байна. Үзэн ядалт давмгайлах ёсгүй. White supremacy буюу цагаан арьсныг илүү давмгай гэж үзэх үзэл энхүү болсон гемт хэргийн дараа газар авах ёсгүй гэдгийг сануулж хэлье. Үзэн ядалт болон гажуудсан үзэл суртал сэтгэлтэй өөртөлж, арьс өнгөөр ялгарлан гадуурхах үзлээ барьж чадахгүй гим зэмгүй супермаркетд явж исэн 10 хүний амийг авч 3 хүнийг шархтуулсан санаанд ч багтгааргүй хэргийг үлдэхийн тулд 320 км замыг туулж тэр газар очисон. Бүр түүгэрч зогсохгүй хэрэг үлдэж байхдаа лайв стрим хийж, өөрийн хийж байгаа үйлдэлээ бусад хүмүүст үзүүлэхийг хүссэн явдал нь шууд террорист үйл ажиллагаа гэж нэрлэж болохоор харагдчихэ. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл, улс төр, мөн сошиал медиа ашиглаж өөрсдөөсөө бусад үзэн ядагчдыгч өөрсдийн нэгнээнд нэгтгэх гэсэн өчүүхэн гаж сурталтаа авцсан өчүүхэн амтан. Бид өмнөд Каролин мужийн Карлстон хотод болсон буудалцааныг харсан. Эл Пасо, Тексас, Питтсбург хотод, мөн өнгөрсөн жил Атлантад, саяхан Тексасын Далласт, харин одоо Нью-Йоркийн Баффало хотод. Цагаан арьсны хит давмгай гэж үзэх үзэл бол хор. Энэ үнэхээр хор шиг хүмүүст үйлчилж байна. Ахиж ийм зүйлт бид үгүй, ахаад үгүй гэж тодтогч хэлмээр байна. Цагаан арьсны хит давмгай гэх үзэл сурталт бид аль болон хүчтэй нэгдэж хүмүүст ойлгуулах хэрэгтэй үе ирээд байна. Иргэн бүгд энэ зүйлд дуурах хэрэгтэй, чимээгүй байж болохгүй. Бид бүгд дуурах ёстой. Бид бүгд бурхны хүүхдүүд. Хүүхэд бүр эрхчлөөтэй амьдрах хэрэгтэй. Эрхчлөө гэдэг нь бид бүгдийн эд баялаг. Үзэн ядагчдын үлдэж байгаа хэрэг болон үйлдэлүүд бидний цаг үеийн түүх болон бичигдэж үлдэх ёсгүй. Энэ зүйлийг хинч зөвшөөрөх ёсгүй. Эмгэнэлт үйл явдал ахин гарч ирнэ гэдгийг мэдэж байгаа ч үүнийг 100% ялан дийлнэ гэж хэлэх боломжгүй. Энэ бүхнийг бүрэн ойлгох ч боломжгүй.
Гэхдээ бидний хийж чадах зарим зүйлүүд бол тодорхой байгаа. Хамгийн сүүлд гэмт хэргийн тухай хуулийн төслийг батлахдаа гудамжинд зэвсэг хэрэглэж болохгүй гэсэн заалтыг би оруулж өгсөн. Үүний ачаар хүчирхийлэл болон буудалцан эрс буурсан үзүүлэлттэй байсан. Иргэн та шууд утгаар хүчирхийллийг өөрөө зогсоож чадахгүй ч интернет ашиглан тасралтгүй террорист үйл ажиллагаанд элсүүлж байгаа мүлчлэгийг эсэргүүцэж хүчтэй байж босох хэрэгтэй байна. Америк улс бол дэлхийн түүхэнд хамгийн олон үндэстэнтэй улс. Энэ аюултай цаг үе нүүрлсэн үед Америкт хайртай мэт дүр эсэгдэг хэрнээ Америкийг огт ойлгохгүй хүмүүсийн сэтгэлийг үзэн ядалт болон айдсаар дүүргэж байна. Энэ халдлагууд нь үзэн ядалтаар дүүрсэн цөөнхийн үзэл бодлоо илэрхийлсэн явдал гэж харагдаж байна. Бид тэдэнд ийм зүйлс хийхийг нь зөвшөөрч болохгүй. Тэмцэж дуурах ёстой. Хүнсээ цуглуулах гэж явж байгаад хар арьстан болж төрснийхөө төлөө хэн нэгэнд гадуурхагдж ам насыг нь хөнөөгдөг улс оронд амьдрахаас бид татгалзах ёстой. Айдас, эрх мэдэл, ашиг хонжоо хайсан улс оронд амьдрахаас бид татгалзах ёстой. Бид бүгдээрээ Америкийн агуй үйл хэрэгт дуу нэгтгэн оролцох ёстой. Энэ бол ерөнхийдлөгч, улс төрчид, таймчид иргэд бид бүгдээс хамаардаг зүйлс. Муу бүхний эсрэг бидний хийх ариун үйлс хизээч бүхийхгүй, хизээч хугарахгүй, бат зогсох болно гэдгийг хэлмээр байна. Амиа алдсан иргэдийн сүнс амар амгалан олж, алдар нэр нь мандах болтугай. Бурхан Америкийн нэгдсэн улсыг одооч, үргэлжж, сайн сайхан руу чиглүүлэх болтугай. Би бийдээ дим болж энэ бүхнийг даван туулцгаая. Мөн бид Америкийг болон Бафалог өнөөдрийнхөөс илүү амьдрахад таатай газар болох болно. За ийм яриаг орон дээр ерөнхийлөгч Жо Байден өгсөн. Тэд мөн амиа алдсан иргэдэд хүндэтгэл үзүүлэх зорилгоор тухайн үйл явдал болсон газар биеэрээ очисан байлээ. За Америкт ер нь арьс өнгөний үзлийн давалгаа аль аль талаараа маш их ширүүн байдаг. Хизээ эхэлсэн, хизээ дуусх нь мэддэхгүй ийм явдлууд бол араараасаа байнга болоод байгаа нь ер нь их харамсалтай байна. Америкт нэг хэсэг одоо Азиудын экспорт үзэж гадуурхаад байдаг гэсэн. Харин одоо хэдэн жилийн өмнөөс одоо K-pop гэх зүйл хүчтөрч гарч ирснээс хойш хандлага арай өөр болсон тухай Америк болон Европт амьдардаг Аз хүмүүс бол ярьж исэн. 18 настай залуугийн хийсэн энэхүү хэргийг улс төр тэр чигтээ анхааралтай авч бүх хэвлэл мэдээлэл өнөөдрийн хүртлийн тухай мэдээлсээр байгаа юм байна. Түүний бичсэн 180 гаруй манифесто бичвэрийг сэтгэлзөөчдөөс улс төртөө нэлээд холбож тайлбарлаж исэн. За ингээд өнөөдрийн хүрхэх шуурхай дугаар маань энэ хүрээд өндөрлж гээ. Шуурхай дугаар маань тогтсон цаг хугацаанд баригдтал би ордог болохоор та бүгд мэдээлэлээсээ хоцрохгүй сонсож ахаар бол subscribe хийгээд хонхоо итгэвчүүлээрэ. Цаг цаваа гаргаад Crime Station дээр хамт байсан бүх сонсогчдод баярлалаа. Be safe, be positive. Bye.